Сайн уу? Би энэ удаагийн бичлэгээ намхан хүмүүст зориулъя гэж бодлоо. Бид өөрөө аюу намхан штэ, тийм болохоор урт өмднүүдээ яаж өөртөө тааруулж өмсдгөө та нарт харуулъя. За би өнөөдөр 2 өмд хасна. Харуулъя өмдүүдээ. За миний ихний өмдийн жинсэн ийм урт өмд баг. Ийм урт гадаад миний энэ чинь яг нөө дараагийн өмд нь ийм ягаа өмд. Бас уртаараа миний энд ирчих. Нөө одоо хасна. За эхлээд өмгнүүдээ өмсөж үзэж агаад уртаа тааруулах. Одоо уртаараа ямар байгааг нь харуулъя. Би үлмийн дээрээ зогсож иж юу ийм маш ингэж нууглаад энэ болохоор энэ арай бүгийн. За энэ ямар вэ? За энэ яг болох юм шиг байна. Энэ урт нь. Одоо ингээ уртаа мэдчихэд ийм зүүнүүд авч агаад тогтоо. За одоо дараагийн өмд. Энэ. Энэ байна. Одоо энийг биш дээ. Нэг урт нь нэг иймэрхүү л болвол гоё ах та. Иймэрхүү тийм ээ. Юу гэж яг ийм болвол. За одоо штэ яа чинь. Одоо энэ хоёр өмднийхээ хоёулангийнх нь уртын нэг хөлөө хэмжээг ингээд уртын ямар ахын ингээд тэмдэглээд авцсан юм чинь нөгөө хөлийнх нь уртыг тааруул. Тэгэхийн тулд эхлээд өмдөө эргүүлж нөгөө талаар дотор талаар нь хэмжнэ. Гол нь эднэрийг тэр чигт адилхан хэмжээтэй явах хэрэгтэй. За ягаан өмднийхөө энэ хоёр хөлийг нэг янзлаа болчлоо. Ингээд дотноос нь ингээ эргүүлж аваад ингээ шүү. Тэгвэл дараа нь оюутахад буруу оюутчихна. За одоо хоёр дахь джинс янзлаах. Джинсээ бас ингээ янзлаа болчлоо. Би оюутлын машинаар явах гэсэн чинь манай оюутлын машин ажиллуулж чаддгүй гэж амар сонин гажигтаад байна. Тэгээд гараагаа л авчи. Би зүүн дээрээ суудсан баг. За одоо оюухтай байна шүү дээ. Ингээ өмдөө буцаад эргүүлчихнэ. Би ер нь бүхэл өмднүүдээ ингээд гараараа оюучт юм дөө. Миний бараг нэг өмднөөс бусад бүх өмдөө ингээд таарсан. Би өөр аяга намхан болохоор метр 58 эсвэл 57. Энэ джинс яг уу ингээ биетэй болохоор ингээ гараараа авахад ийм тэгшүүлж чадчих байхгүй. Энэ нөгөө энэ өмд маань болохоор яг нялон болохоор гараараа авахаар яах юм бэ? Биетэй авах гол үгүй. Би одоо ингээ гэртээ авахаар бас ямар бичлэг хийхээ сайн мэдэхгүй байна. Та нар юу яагарэ? Ямар бичлэг үзмээр нөгөө хүмүүс яа гэсэн байсан нэг хөлний гуй нарийсах дасгал хийгээч гэсэн байсан. Тэгээ би хэрвээ хөлний гуйны дасгал хийх юм бол би нарийсах дасгал хийхгүй. Яа гэвэл би өөрөө тийм нарийнхан гуйтай биш болохоор тэгэхээр жоохон хэлбэр галбирт оруулах эсвэл байгаа гуй өгзөгөө чангалах тиймэрхүү дасгал хийн. Тэгээ та нар тийм дасгал хийвэл сонирхох уу? Нарийсах биш. Сэтгэлээ үлдээгээрэй. Би джинс өмдөө хасаад дуусчлаа. Ийм 2 замаар байсан. Гараараа авч байгаа шүү дээ. Жохон дели болсон л доо тэгтээ яах. Дотор талаасаа ингэж
Хоёр дахь өмдөө хаснаа. Ингэж эргүүлэхгүй бол энэ оёос нь энэ муухай тал нь гадна талд гарчихсан. Эргүүлэхгүй болохгүй. Энэний утас нь ийм ягаан үгүй. Ийм нилоны материал байж байхдаа жоохон болгоомжтой зөөлхөө байхгүй бол ингээд татаж матгаар ингээд үрчлээтэй муухай болчдөг. Хоёр дахь нь маань нэг иймэрхүү. Бас адилхан ийм хоёр юугаар байсан. Яг жоохон далид гэдэг зүрий. Одоо штэ ийм байгаа штэ доторхын хайчил нь одоо. Миний хоол ямар гоё гарч байна. За одоо джинсныхаа ажлын. Энэ доторхын бас гүн ажиллаж байгаа нэг юм жоохон үлдээгээд ажиллая шүү. За одоо ингээд хайчлахынхаа дараа штэ. Юу вэ? Одоо энэ ингээд хөврөөд яачихгүй тул шүтэн зэр тэг нөгөө өмдөөс яг адилхан тийм. За би өмнөдөө тавиад дуслаа. Тэгээ одоо та нарт ямар болсныг харуулъя. За яга өмдөө. Ийм боллоо. Ажисан өмдөө ийм болсон. За ингээд өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү. Тэгээ би ер нь бүхэл өмнүүдээ ингээд тарьчтیں۔ Өөрийнхөө уртаа таруулаад яад үл би намхан тэгээд өөрийнхөө өндөртөө таарсан өмдөөс олж чаддгүй. Тэгээд энэ бичлэг та нарт таалагдсан байсаа гэж найдаа. Надаас өөр ямар бичлэг үзмээрээ комент үлдээгээрэй. Тэгээд таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.